Тэр дорой Солонгосын харж ихсэлтэнд ороод ямар ч киноны санал авах болоод юм нүр царай битил хамтарж ажиллажсэн бүх байгууллагууд нь гэрээгээ цуцлаад хохирлаа барагдуулж эхилсэн. ЦСМ-ийнхэн нөө шинэ бичлэгт тавтаа морьлоо. Тэгээ харж байгаачлан айгу сони юм болоод ээ амдрал мэдээж яг юу хийхээ хэн хийгээ хаана юу тохиолдохыг хинч хэлж мэдэхгүй дээ хин ямар шийдвэр гарахыг бас хинч мэдэхгүй тэгээд сонин сонин зүйлс бол биднээ иргэн тойронд болж илээд. За үүний нэг бол Хэрвээ та нар Google дээр бичээ тэ Солонгосын таны заавал үзэх Солонгос кино эсвэл таны заавал үзэхтэй топ Солонгос киноч гэдэг юм уу тэ нэг иймэр хэд түрлэр хайлт хийхэд хамгийн ихд бол Parasite гэдэг кино гархаас гадна Түний сацуу Handmade гэдэг кино бас нэлээд эгүүрт гарч ирдэг. Өөрөөр хэлбэл Handmade гэдэг энэ кинон дээр тоглож байгаа манай энэ гол дүрний жичч юм бол Kim Minae. Kim Minae бол энэ киногаараа зүгээр бүүм гэж солонгос байгаад дэлхийд ингээд гарч ирсэн цөөхийгдэн солонгос жүжигчдийн нэг. Тэгээд дээрэс нь солонгост хамгийн те гоо үзэсгэлэнтэй, ур чадвартай ийм эмгэтэж үди нэг баггүй юу. Гэхдээ манай хүн зөвхөн найруулагчтайгаа хайр сэтгэлийн холбоотой болсноос эхлээд таашаа марши их өндөр карьерт хүрэх боломжтой байсан юм жүжигчин боловч тэгээд солонгосын харж ихсалтанд ороод ямарч брэндүүд ямарч агентлгүүд тэгээд бүр кинонд ч тоглогч чадгаа болсон тэгээд яагаад гэдэг шалтгааныг хідүүлэн бичлэгээрээ өгчихийн шүү. За тэгээд энэний гэрхэн тулд эхлээд Ким Инээ гэдэг маань хим болох тэгээд энэ найруулагч буюу харьцагдлын холбоотой болсон Хон гэдэг найруулагч хим болох тэгээд энэ хоёрын одоо драманы талар кино шиг амдэрлийн талар ярь яа хамгийн их нь Ким Инээ эсгэ. Тэгэхээр Kim Min-ae бол мэдээжэрэг үнэхэр хөөхөн. За тэгээд дунд сургууль тахта анх модэлэр өөрийнхөө нэр алтрын карьерийг бол эхлүүлж ирсэн байлээ. Тэг 1999 он Discool 2 гэдэг нэртэй Canon тоглоод тэгээд ер нь бол нэг 2010 эдэн он үртэл ингл Canon тоглол яваад байсан. Тэгээд үзэгчтэйс болохоор ямар шөнгөжлөлийг авдаг байсан бэ гэхээр үнэхэр үзэгсэлтэгийн үед үзэгсэлтэг гэхдээ хоосон гэрэл хэлбэл тогтж байгаа кинонууд нь хүний сэтгэл төрөхгүй нэг тийм хоосон мэдрэмж төрүүлээ те ямар ч юм уур чадвар байхгүй нэг ийм шүмжлийг хүлээгээд байжсэн чинь 2016 онд энэ handmade гэдэг кино нээлттэй идэг байхгүй тэгэл зөвхөр бум нөгөө манай Ким Инэгийн карьерийг шууд амар өндөр тавигчдсан баггүй юу энэ Кенон дээрээ зөвхөн гадаадын болоо дотоодын үнцгчдээсээ маш өндөр үнэлгээ аваад одоо AMD-гээс бодолоо 10 ононоос 8.1 оноотой явж байгаа. Тэгээд үтсэн хүн болгоно энэ ким энийг жижиглэлт ямар мундаг юм бэ тээ жоох жижигэн л үйл явдал тийм зөвхөн гаргаж байгаа эмоцн тээ жижиглэж байгаа байдал нэгэд хүний сэтгэлд хүртэл ийм гой жижиглдэг юм байна гэд тэгээд дээрээс нөгөө нэг гадаадад ингэдэг тань нэгтсэн цоохийдэн солонгос эмгэтэй жүжигдийн нэг нэг бол чадсан энэ киноороо заа ингээл бүх юм өсөлттэй те сайхан карьер 8 жил тоололт те тэгээ дээрэс нь яг энэ үед болохоор маш олон брэндүүд кимминэтэй хамтрахыг хүссэн те нүүр царайгаа болгохыг хүссэн тэгээд маш олон киноны саналуд ирж ирсэн гэдээр ер нь бол нэр алдрын оргэлд бол хүрхэд зүгээр инүүхэнтэйсэн цаг хугацааны асуудал байсан чинь яг нь тэр дороо Солонгосын харж ихсэлтэнд ороод ямар ч киноны санал авах болоод юу нүүр царай битэл хамтарж ажиллажсэн бүх байгууллагууд нь гэрээгээ цуцлаад хохирлаа барагдуулж эхэлсэн. За яасан бэ, бэ гэдгсэн чинь Энэ Хан мэдэн 16 онд нээлттэйсэн шүү дээ. Тэгсэн чинь 15 онд бас нэг кино нээлттэйсэн баггүй юу? За энэ киног болохоор Right Now Wrong Then гэдэг нэртэй өөрөөр хэлбэл магчиж очч уулах юм бол одоо зөв гэхдээ дараа нь буруу гэсэн утгатай. Тэгээ энэ кино болохоор ер нь бол маш баг төсвөөр бүтсэн хિરнэ бас гадаадын фестивалуудад дээ ингээд шагналын интер авсан. Ер нь бол өндрөр өнлөгдсөн бас кинонодын нэг. Хүмүүжлэгчэд, кино үзэгчэд юу гэсэн мэйхээр Ким Инээгийн тэгээ энэ кинондэ гарахじゃага тэр юм хариу өлтөл тэ жоохон жижиг зүйл дэр болж байгаа тим хариу өлтөл тэгэл ингэ зүгээр ингээл гарч байгаа царийн хувирал энэ төр нь үрдэл ямар мундаг жүжиглж байна. Энэ кино бол ягхан ингээд зохиолын хувьд бол тийм мундаг зохиол бол биш. Гэхдээ дэ, тэг оо найруулахын хувьд ч ихс амар сүртэй тийм эффектүүд гэрэл нэ төр байхгүй хер нэ зүгээр энэ кинон дэр хоёр жүжигчэн жүжигтэл дээр аваад гарчжээ гэд хүмүүс бүр амар саашигдсан байхгүй юм тэн кинондрийн болохор манай хоёр мэдээж гоалдур тоглосон. За тэгээд энэ кино бас яагаад ингэж хүмүүсийн анхаарлыг татаад байгаа вэ? Гисэн чинь энэ кино найруулагч хон найруулваа. Тэн кинонд дэр гарддаг үйл явдал найгу сөн заяо. Яасан гэсэн чинь залуу модель пскү кинон тоглоод тэгээд тэр киноныхаа найруулгачтай хайр сэтгэлийн холбоотой болж байгаагаар энэ киноны гол үйл явдал нь өрнөдөг. Түүн дээрх найруулгач нь бас гэр бүлтэй байхгүй юу? Тэгээд өөр үйл яв хэвэнэ энэ кино ч нь бодит амьдрал дээр энэ найруулгач Хон Кимминий хоёрын харилцаа юм шиг боловч бас кинон дээр яах нь энэ хоёрын харилцаа чинь бас киноч юм шиг юм нэг юм одоо үүл явтал болоод байгаа гэсэн үг байхгүй тэгээд хүмүүс үзэхдээ за энэ хоёрын амьдрал чинь юу юм биш үдээ гэд бас дээрэс нь миний яг ингээд гэр бүлтэй тэгээд дээрэс нь бүр өөрөөсө 22 насны зүрхтэй энэ хөвшин найруулгачтай хайрстгий албатой болоод хамаа карьериээ дуусгах гэж байгаа юм бол гэсэн чинь Зарим хүмүүс бодох тал ингэж байгаа юм байлээ. Аа, ким нэг ингээд кинонда илүүсэ ороод ингээд бүр жинхэнэ юм шиг жүжиглэхийн тулд магадгүй ингээд найруулгачтайдаа ингээд хальцаанд орсон байх тий, харьцдаглийн олботой болсон байх. Тэгээ явандаа тасчихсан байх гэж юм ингээд ер нь бол фенүүд нь бас үзэж байгаа юм байлээ л тий. За тэгээд 15 оноос хойш мэдээж кино нэлтээ хийснээс хойш киноны хамт баг олон жүжигчд чинь янз бүрийн фестивалд оролцно бас дээрээс нь гээд нэлттэй ярьслага интэрд ороод киноныхан талаар ярина штээ. За эндээс бүх юм хэлвэ. Папарацтад нэг зүйл сонир санахтсан. Тэгээд англиар болов Googleing, Google Isles гэж нэрлэдэг өөрөө элбэл хайртан хүмүүс нэг бибинийг ингээд ингээд жохтой ингээд хараах учиртай хардаг та. Яг тэр нэг ингээд манай хоёр эн тэнд ярьслага өгсөн чинь бибинийг ангууд нэг хөөх ингээд хүлээцтэй сонсоол те тэгээ ингээм ярьж явахтаа ингээд нөгөө хайр дунд жим ярах ингээд царайн гэрэлтээл өгдөг шүү яг тэр шиг ингээд царай марын гэрэлтээл ингээд амар ингээд хараас симээ л да тэгээ л олон хүмүүс үе энэ хоёр нэг л биш ээ гэдээ Тэгээ бас нэг хэд хэдэн газруудаар хамт явж байгаа нь үр дэл харагдсан. Тэгэд ер нь бол кино ингэ дуусчаад ах чинь найруулагчтайгаа эн тэнд харагдан гэдэг бол бас хүмүүсийн нүдэнд бол сонин шдээ тий. Тэгэд ер нь бол ингэ мэрсэр ингэ яринууд гарч ижилжээ. Тэгээ эн киног хийчих явцад биш тээ найруулагчийн ихнэр нь миний ингэ гэртээ хид идээ өөрөө хамт хооланд ороод ер нь л дажгүй хайлцатай байсан. За тэгээд ингээл ярануд яваад исэн чинь найрал хүүхэд нар бодгошwidetilde tie юу болоод байгаа юмလဲ за арай чи юм хөөх ин юмлдэ tie явж явж ингээл мана нүхürtөө арай чи юм хайр сэтгэлийн олбоотой болохгүй илгүүдийн учиртай болохгүй илгүүдийн гэж бододсэн чим сүулдэг бүр болохоо байлаа шүү. Нэг өдөр тэгээд нүхр нь машинт ажилдаа гаравчжээ. Тэгэл нарилдчих их нэр бодолт ээ за за маш их ажилттайсэн болохоор өглөө эрт киноныхаа зурганд гарсан байх таа гэж бодоол ширээ рүүгээ оцсон чинь ширээн дээр нэг цагтэл үлдэж чи тэгсэн чин тэр цагтэл дээрээ за чамтай 30 жил хамт амьдэрсэн минь надад надад миний хувьд хангалттай одоо би хайртай хүнтэйгээ хамт амьдрмаар байна гэсэн цагтэл үлдэгээд яваад төсөн тэнгүүд ихнэр нь юу вэ шок тэ юу болоод байгаа юм бэ тэ тэгээд бүрэн гэл аргаа бараад ингээд миний рүү мессеж бичлээ чи ингэдэд манаа нөхрөөс ингэ зайгаа бариач яаж ингэж чадваа гэс утга юм бичих юм шиг байна. Тэгсэн чи минь ээ та ингэ надруу юм бичиж яхихын хаоронд нөхөө ингэдэд наашаа явуулахгүй бах нөхөртөө илүү анхаарал хандуулахыг гэсэн хариу өгч байгаа. Өөрөө илвэл надтай ингэдэд нөхрөө авах тал ара ярихын хаоронд нөхрөө наашид ирүүлэхгүй байх тал ара ингэ нөхөртөөгөө харилцах харилцаан дээр өөрө анхаарах ч гэдэг юм хариу илгээсэн чинь за за найралгч ичднэр за за ер нь ол энэ минеруу юм явуулаа бүтггүй юм байна гээд тэгээд аргаа бараа за юу минегийн ээж рүү мессеж чвэ. Тэгээд энэ хоёрын ингэж мессежлсэн меसेज нь бас ингэж олон нийтэд дийл болцсон байхгүй юу? За тэгсэн чинь тэр мессеж дээр найралгч ич ихнэр нь Та ингээд охныгоо сэтгэл зүрхийг өдөрдхтэн ингээд туслаач ээ те танай охноос ч юм болоод энд хүмүүс маш зовлон шаналт удаад энэ манаад жиргалтай гэр бүлтэй байлд ороод энгээд битсэн чинь миний гээж хариуд энэ ингээд нөхрөн залуу юмэгтээ очир ургуулад хаяад явсан юмэгтэн зовлон эсвэлдээ охин нь ингээд гэр бүлтэй юмэгтээ очир ургуулсан зовлон илүү надад санагдчихжина боيو те миний охин ингээд гэр бүлтэй юмтэ очир ингээд дургуулад хайр сэтгэлийн олботой болсон юм эмэгтэй зовлон илүү хүн тусын шүү дээ гэж хариулж байгааггүй тэгсэн чинь найруулагчийн ихнэр та нөхрөө өөр өмгтөөд алдсан эмэгтэй зовлон мэдгэхгүй ахшигэн өөртөө ойр татна ойр байд хин хин хүнээс ч хамаагүй асуугаад үзээрэй хинний илүү их зовлон шаналт байна гэдгийг гэе хариуйлгээсэн чинь миний гээж Якундэ дотроо ойлж байгаа хүнэн нь бол биелвэн гэдэг хариу өгдөг واخгүй. Найрлуулгчийн ихнэр болохоор танай охин ч юм бэ штэ бүхэл бүтэн ааз жаргалтай гэр бүлийг салгаад зовлон шаналт унахцгаад бэн штэ гэдгэ тэгсэн чинь миний ээж нь за би охноо маш их хайр халамж анхааралар ингээд өсөгсөн чи ингээд бүх зүйлийг ямар ч бодлогооор бити ингээд юм а өнгөц миний охныг дүгнэ гэдэг ийм хариу өгсөн чий. Нариулахч ихнэр о ингэ д охноо яаж өсгсөн талаар ярих цаг дэшэштэй гэсэн чинь миний гээж чийч бас охинтой ээж хүншүүдээ миний ямар байдал байгааг ойлгох стыг гэсэн чинь тэгсэн чиг гэсэн чи чи ингээд надад хэдэн зуун удаа ингээд уучлахгүй гач тэр чин надад хангалтгүй байтал өөдөөс ингээд охныгоо өмөөрсөн байдлаар ингээд юм бичиж таамаа гэсэн утгатай юм бичиж байгаа. Нариулахч ихнэр за ерөнж бүтггүй юм байна доо гэж аргаа барсан. А тэгээд Тэр знийн энэ хоёрын мессеж болов те. Тэ... Хинэн илүү их зовлонд байгаагаа ингээд нэг харуул гачаам шиг, ярих гачаам гэм... шиг гэм... ийм утгатай мессежнүүд байсан махуэ... байхгүй. А ө... манай хоёр ингээд 15 оноос хойш кино нээлтээ хийснээс хойш шинхэн тийм цоо яраа яваа лээс надаа. Тэгээд 2017 он болохоо байгаад 3 сард харилцаагаа олон нийтэд ил дилуололол... болголоо тэгээл хэвлэл мэдээлчин мөр солиороо шууган болныэддээ хүүе 22 насны зүрхүүдэ дээрээс нь миний яаж ингэ гэр бүлтэй хүнтэй харьцдаглийн холбоотой бол чадваа гэд бүх карьер навс умнаа найруулгыг хоон бол ер нь 16 оноос хойш их нэрээсээ салах гал байсан. Гэхдээ их нар нь ерөөсөө салах өргөдөлд гарын үсэг зурхгүй юм баггүй юу? Тэгээд найруулгыг хоон бүр арга бараад 2018 онд ингэ шүүхэд өргөдөл гаргадаг, хавчих шүүх мэдээч хэрэгнийг нь хүлээж аваагүй. Яагаад гэсэн чинь ер нь бол улсудад бол салах өргөдлийг нь хүлээгээд авч тийм байл. Гэхдээ солонгост болохоор тухан гэр бүлийг тэг хэв юм байсан гэр бүлийг ингээд одоо салах нөхцөлд хүргсэн хүн буюу одоо протеи тгээд н шүүхэд салах талаар өргөдөл гарах ирэхгүй тийм ээ л да. Тэгээд шүүхч болохоро найруулгыг ч хонд ингээд чи ингээд гэр бүлээ салгах те гэр бүлийн амд ордуулсан байдал хүргсэн хүн нүдраас салах хүсэлтийг шүүхэд гаргах ирэхгүй гэж үзээд ер нь бол ургэдлийг нь хүлээж аваагүй. Тэгээд одоо шти хүмүүс ингээд одоо их нэртэн найруулгыг шиг нэрд хэлж байгаа. Одоо хангалттай да ингээд салахд яад юм бэ? Чи ингээд өөрийгөө л зовооод дишдик гэсэн чинь найруулгычи эхнэр нь би Миний хийж чадах ганц зүйл бол би өхөн өхтлээ гэр бүлэ зучлуулахгүй байх энэ гэр бүлийг бүрэн бүтнээр нь аавч үлдэх тгээ дээрэс миний нөхөр над дээр буцаад ирнэ гэдэгт би итгэлтэй байна гэдьерөөс гэр бүлийг зучлахтыг хүлэн зөвшөөрөх байсан юм лие. Гэрээс нь яагаад гэдгэсэн чинь урд нь энэ найруулагч болохоор бас нэг кинонд дээр ажиллаж байх та тухайн найруулагчийн багийн нэг ажилтнтай юм бас учир떼 болж исэн юм байл л дээ тэгээд тэр үед нь найруулагчид ихнэр нь за одоо хангалттай биш үдээ наад харилцаага зогсоолда гэж ихнэр нэмэн хэлээ штээ тэгсэн чи найруулагч тухайн үед тэр харилцаага зогсоогоод ихнэр дээр буцаад иргэд ирсэн юм байнэ тэгээд найруулагчид ихнэр нь одоо ч гэсэн энэ бол төр зүрийн асуудал удахгүй миний нөхөр наад дээр буцаад ирнэ гэсэн учраас бас юу гэсэн гэр бүлээ цоцлоохгүй ингээд байгаад байгаа юм бэлээ тэгэхэр ер нь бол минийг үлд бол жоохон хаан зльтай л да. Тэгээд эрээс нь ерөөс өхөн өхтлээ яах вэ? Нө... Энэ найруулагч өйнаай... миний хоёрын харилцаа бол л гэр бүлээс гадуур харилцаа гэд өнөний дэд бүр нэр хүндгүй тийм хэцүү байдалтай байна гэсэн үг гэхгүй юу? Хамгийн сүннэн нэштэй дэ... Энэ найруулгычийн охин нь Америк сурдаг гэхгүй юу? Тэгээдミネтэй ингээд хайр сэтгэлийн холбоотой болоод ил болсноос хойш юуруусаа охин руугаа ингээд нөгөө дэмжигэлийн оо тийе өдрийн хэрэглээний ч юм уу тийм мөнгө юруусаа явуулах бодсон гэж байгааг хэвгүй юу? Одоо ингээд ер нь бол нэг зүй усны асуудал бол хүүхд чинь ингээд гадаад талдаа сурж ивэл хэцэг ихэн хүүхдэд дэмжээний ингээд хэрэглээний мөнгө төр явуулдаг шүү дээ. Тэгсэн чинь юруусаа тэгж явуулах болцсон гэсэн. Тэгээ яад гэдгийг нь юруусаа мэдэхгүй айгу сонин багаад. Энэ хоёрын учирта тэгээд таа кино шиг кино эсвэл амьдрал шиг кино гэхүү энэ кино 15 он нээлт хийсэн. Тэгээд 16 онд нөгөө миний ингээд дэлхийн нийтэд танилулсан энэ ханд медин гэдэг кино нээлт хийсэн гэсэн дээ. За тэгсэн чинь нөгөө киноныхаа дагуу ингээд гоё гоё фестивалд оролцох гэсэн чинь мана миний дүмсэх 호вц байдгүй ээ. Өдөө жирэг хард их салтанд орцсон, гэр бүлтэй өнтэй уучртай болсон, дэгэнгүүд брэндүүд хамтарч ажиллаха болсон учир зүгээр шүүгэндээ байгаа 호вцоо өмсөөл ялангуусын фестивалд энэ төр оролцсон гэж боддоо. Бүр тэгтлээ нэр хүндгүй болсон гэсүг. Энэ явдлаас хойш хамгийн анх оффисни дэ дил гарсан үе нь болохоор өнгөрсөн жил боо 22 оны 9 сард юм байлээ. Бас нэг киноны нээлттэй холбоотойгоор миний юусоо кинон тоглохоо байсан заа ёо Солонгост индэг штэ. Ямар нэг компанийн нүүр царайгаа хамтран ажиллах гэрээтэй байлаа гэж бодоход чиний буруугаас болоод нэр хүнд чинь унаад ингээд тухайн хамтарч ажиллажсэн компани алдагдтал түрх юм бол ч чамаас ингээд хохирлоо нэхэх бүр ихтэйдээ штэ. Тэгэхээр минэтэй кампанод харилцаагаа зогсоохоос гадна алдсан алдагдлаа минийгээс нэхэж эхэлсэн гэсүг. Тэгэхэр чин бүр юу гэсэн үг юм бэ тэ. те. Тэгээд дээрэс нь бүр ямарч киноны уурлаахгүй. Тэгээ минийг нь тоглож байгаа кино бол юрдөл энэ найруулагч хон буюу одоо энэ сэтгэлийн холбоотой болсон. Энэ нь энэ найруулагчийн найруулсан кинон тол гол дүрийг бүтээх энэ найруулсан кинон тол тоглож байгаа. Тэгээ энэ хоёр бол сүүлийн хэдэн жилийн одоо баг долоо жил болчлаа шүү дээ 10 5 оноос хойш гэхэрч 8 жил. Тэгээ энэ 8 жилийн хугацаанд тоглосон киноны зөвхөн энэ найруулагчид хийсэн кино. Тэгээ энэ найруулагчид хийсэн кино нь ч гэсэн миний тоглосон кино гэсүг. Олон хүмүүс бол тэгээ энэ хоёр чинь нас би тэрсэн хүмүүс өөртөө юу ихийг мэдэж байгаа шдэ гэдээ хэлж байгаач гэсэн солонгоччуудын нэг бол хэвэнийр хүлээж авахгүй байгаа. Аа тэгээд энэ хоёрын учраас болсны дараагаас хамгийн анхны цог кино хийгээд нээлтээ хийсэн кино нь шдэ. Onda Beach at Night Alone гэдэг нэртэй ийм кино 2018 онд нээлтээ хийсэн өөрөөр хэлбэл энэ киног найруулагч хонн найруулад гол дүр нь манай миний тоголсон гэсэн. Тэгээд энэ олон кинонуудын нийлтэд хийснээс энэ кино яагаад илүү их анхаарлын төв байгаа вэ гэхээр энэ кино бас яг нэв хоёрын амьдралаас ихдээ өөрөөр хэлбэл энэ киноны гол үйл явдал нь юу вэ гэхээр маш амжилттай явжсэн залуу жүччин за요 гэр бүлтэй ингээд найруулгыгчтэй хэрсдэглийн холбоотой болоод бүх карьераа алдчихагаа, нэр хүндээ алж байгаа амжилтгүй болж байгаа тал руу өгүүлдэг кино юм бай нада. Өөрөөр хэлбэл минийг л амдралхгүй юу? Тэгэд энэ кино бас маш багт төсөөр бүтсэн. Яагд гэвэл энэ хоёрын киног ивэн дэтгүү хүн ер нь л байхгүй штээ. Тэгээ маш багт төсөөр бүтсэн хэрнээ заа ё олон улсын фестивалуудад бас хөөрхийдэн шагналуудыг авсан. Жишээ нь гэх юм бол энэ киногоор ингээ Берлиний кино наадамд найруулгыг хоон голден берлин биэр гэдэг шагналыг авсан заа ё. Аа тэгээд харин эмгтээ буюу манай мине мань Golden Silver Bear боёо шилдэг эмэгтэй жүжигчний шагналыг авсан. Тэгээд энэ Берлиний кинонаадмаас хамгийн анхны мөнгөн баагаан шагналыг авсан Солонгос эмэгтэй жүжигчин юм. Тэгээд ямар ч улсад тэр тусмаа Солонгос улсад жүжигчдэн гадаадын кинофестивалуудад тэгээд кинон гадаадын кинофестивалуудад оролцоод олон улсын хэмжээний шагнал аваад Солонгос улсынхаа нэрийг гаргана гэдэг чинь бол бүх хевлэл нийтэр ярих шуугантаа мэдээхгүй тэгсэн чинь энэ хоёр энэ л авлаа кинон ингээд олон фестивалудад яваалдаг хинч хевгл нийтлэр ярээгүй яагаад гэвэл яг энэ хоёрыг ярна гэдэг чинь те өөртөө ингээд нийгэмд эсэргээрэ олонний хил амны бэ болно гэсүгхгүй тэгээд ерөөсө хинч ярээгүй а ярьж байгаа нэг юм нь юу вэ гэхэрэг өх хөрхөдөө те энэ хоёрыг харахаас нүд ингээд хорсод таама олон хүнийг зовлон дунд чаад яаж ийм хүмүүс байдаг ана бурхан минь миний иргэн тойронд ийм хүн байхгүй бай би баярлиг гэж коммент үлдээж байгаа үлдээж байгаа хүмүүс байна эсвэл тийм энэ хөө ч насан турш хүмүүс шүү дээ тэгээд өөртөө яахан мэдчихэж байгаа шүү дээ энэ хүний л амьдрчтэй гэх суудгатай бас хэсэг биччихэж байгаа хүмүүс байна за тэгээ ингээл юм финууд нь бол ингээл талцааллага ер нь бол 2015 оноос ши анзаархам ал минийг жижиглээд бүр амар мундаг болсон бүр туршлахтай болсон ер нь ингээл миний чи бол мундаг жигч юм а гэдг нь цаг ирэх тусан мэддэт байгаа. Тэгээ хамгийн муухай нь юу гэж одоо энэ дэр бас нэг гендрийн асуудал яригдсан заяо би энийг бол маш их мэдэрсэн. Ягаад дэ curious чд ер нь дэлхийн айлч өнцөгт заяо нийгэм өөрөө эмхтэн үнд маш их хату анддаг. Одоо бодоод үзээ л да энэ найруулах чон бол олны танил дээрээс нь маш чадвартай эрэхтэй найруулах ч штеп гэнгүүд ийм хүн алдаа гаргахад нийгэм яаж хүлээж авдаг вэ гэхэл за яах вэ гэд тухайн одоо югдээ ажил хувийн амьдрал хоёрыг салгаж ойлгож чаддаг өөрөөр хэлбэл энэ хоёрын харилцаа эхлэснээс хойш хамгийн бүх зүйлэ алдсан хүмүүс бол миний заа юу а харин найруулгыч юу ч алдаагүй дээ. Яагаад гэв юм чи найруулгыч энэ хоёрын харилцаа ил болохоос өмнээх сургуул ингээд кино яаж хийх талаар юм хичээл ордог гэсэн их сургуулийн профессор байсан. Одоо ч гэсэн профессор хівэрээ ажиллах хэвэн хийж байгаа. Өмнө нь кино найруулад болоод исэн нь тэгвэл одоо ч гэсэн кино найруулад болоод байгаа. Тэгсэн ч Миний хувьд ямар ч брэндтэй хамтарч ажиллаж чадахгүй бүх карьер нунсан киноны санаал ирхэ болсон зөвхөн одоо энэ хооны найруулсан киноноо тоглож байгаа ер нь баг хийх юм байхгүй заа юм энэ найруулгыг хонжингийн кино энэ төр найруулж байгаа шти тэгсэн чинь бүр миний очиж тэр кампус гэдэг шти тэр нөгөө кино багийн байрлаж байгаа гадраас нь очиж аваад гэрте авчирдаг гэж байгаа юм аахгүй юу өөрөө л би нэг жолооч үүрг гүцтдэг талда тэгээ хүмүүс гайхаад Ийм залуухан тэгэд дөнгөж 30ийд насндаа энэ найрлагчтай харьцдаггүй холботот болж байгаа штеп. Тэгэд ийм залуухан царайлаг мундаг авьяастай хэрнийг яагаад бүх юмад зөлүөслэн байж энэ хүнийг сонгосон юм болоо гэд бодохоор нээрээ л яагаад юм бол гэж бодогдчихъяад тэгэд яагаад гендри асуудал вэ гэх хэрбэл нийгэм ингээд тоонд юусэн их буруу өгөхгүй гаан заяо ерөн ол эргэдэх үн ч гэсэн их буруу ахгүй ой хөгшөө чи чадлаашгүй л эргэдэх чиийн зүгөөс бол тэгж бодож байгаа ш tiltсэн чи эргэдэж бэ эмэгтэйч бэ бүх үнэн нь юу өсөө миний гузээ ядад бүх одо хүмүүсийн уур минэ дээр очиж байгаа гэс үгахгүй тэгээ нийгэм болохоор найруулгач зэрэгхэд энэ хүнийг найруулгаччих болон ажил мэрэгч болохон хувийн амьдралын салгаж ойлгодо байгаа хэрэг нэ минэгийн хувийн амьдрал ажил мэрэглийн тустай юусэн үнэлэхгүй минэ тийм мундаг жүжигчин байгаа дах чинь яах нь хувийн амьдралыг нь цогтн холбоод ямар ч карьергүү болсон эмгтэй хүнд нийгмийн зүгээс эмгтэй хүн хамгийн муухай анцдаг эрэгтэй хүн хамгийн муухай анцдаг уг нь энэ хоёрын байдлыг харах юм бол нэштэ Гэр бүлтэй хүнтэй явсан эмгтээ яг үнэхээр буруугийн үед буруу үйлчлийг нь зүг гэж байгаа юм биш. Гэхдээ ихэнх тохиолдолд бол тухайн гэр бүл буюу ихнэр нөхрийн харилцаанд ихнэр нөхөр хоёр хүн байгаа. Тэр хоёр тэр харилцаанд хамтдаа байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл тэ энэ найруулагч инхнэртэйгэ ямар харилцаа, ихнэр нь ямар хайр халамж үзүүлдик энэ хоёр байгаа хэрнээ тэр бүх хайр халамжийг найруулагч мэдэрч байгаа хэрнэл өөр хүнтэй уулзахын гэдэг чинь уг нь хамгийн их буруутай хүний нэг нь бол найруулагч байх чинь нийгмийн тэр найруулагч ингээд одоо хүртэл ажилла хийгээл яваал энэ. Гэтэ миний ямар ч ажилгүй. Тэгэд яг хуу 8 жил өнгөрсөн хэрний энэ хоёрын харь сэтгэлийн харилцаа одоо хүртэл юм гал халуун дээр байга гэж хүмүүс хараад байгаа байхгүй юу? Хэдий ингээд хүнд хэцүү зүйл миний зөндөө байгаа ч гэсэн гадуур ингээд хант байгаа нөхцөлд энэ хоёр маш ад жаргалтай харагддаг. Маш гоё тийм бибидээ хайрт нь харагдтыг тэгээд маш олон ингэл гэрээ контракт та алдсан ч гэсэн бас Парисын luxury тэ дээ зэрэглийн brand shopping-уудыг хийж байгаа нь бас хэвлэллэл, корпорациудын дуранд үрцсэн байх лээ. Тэгэд бас нү миний финүүд болохоор энэ найруулгач хоонг болохоор вампир гэж үзэж байгаа юм байлээ. Яагаад гэсэн чинь энэ найруулгачтэй хамт ингээд амьдрч ирснээс хойш миний маш их турсан, царай алдсан бүр илүү хөнхш шин харагддаг болсон гэж байгаа хгүй. Гэхдээ 8 жил өнгөрсөн анхулзахта 30 их настай залуухан байсан. Одоо энэ чинь 41 настай шүү дээ. Тэгэд насны хувьд өөрчлөлт байгаа ч гэсэн ер нь бол маш их турсан, царай алдсан бүр илүү хөнхш шин харагддаг болсон гэж байгаа хгүй тэгэл бүх бодхоор, ол, ингэд, мөр, юм алдсан гэж бодохоор ер нь бол миний хувьд маш их сэтгэл ингээд өвдмөр зүйл байхгүй тэгээд ингээд бүр олон улсаас ийм мундаг мундаг шагналуудыг аваад тах чинь одоо хүртэл минийд ямар нэгэн киноны санал хүртэл ирэхгүй байгаа гэж бодохоор энэ жижигчний хувьд миний сэтгэл бүр амар өвдмөр тэгтээ бас ингээд ийм ин бүх юм золиослон байж энэ хүнийг сонгосон гэхэрч бас үнөхээр л тэ энэ хоёр бибиний хувьд тийм нэг жинхэн хайраа олсон юм шиг бас үзэж болохоор Тэгээ үнээр хайргуул бол бас ингэ бүх юмаа зөвлөслөөд зөвхөн тэр үнийг сонгоод хамт байна гэж байхгүй шүү дээ тий. Тэгэд та нар хари юу гэж бодож байна? Миний хувьд бол үнээр хайрнж үжиг чинь тээ. Гэтэв ч тэр цаашид юу болохыг мэдэхгүй ч гэсэн ер нь бол харж их салтнасаа гарна гэдэгт би бол төдийл итхгүү байна л да. Та нар юувд бас энэ үйл явдлын тухай юу гэж бодож байна? Тэгэд энэ кинонуудыг утсну би бол одоо энэ нөгөө нэг on the beach at night alone гэдгийг янхэн оо тгээ дээрээс right now wrong den гээд ин хэн нэг үзэх юм бол баг мине энэ найруулагч хоёрын хайр сэтгэл болоод яг нөгөө нэг on the beach at night alone гэдэг кинондэр мине тэр ер нь бол ямар хүн хүнд нүцлүүдтэй нө, нүур толсны бол харагдан трейлерэс нь одоо ингэ тарах юм бол танаар харалтаа чи одоо цаашаа чантай хин чамаг хайрлна гэж бодоов те чи ягаад энэ хүнтэй уулзгоолсны чи ягаад бүх юма зөвлө зүгэлх болсон гэвэл инглэзээр дэрдер нүрэл юм ихсхүүд нь гардаг ахгүй юу тэгээ бодохоор чим бүр ёойл гэж ааж таанар хари юу гэж бодчихэ энэ бас энэ киногийн үтсэн болол доор заавал сэтгэлдээ үлдээгээрээ тэгээд энэ мэд ингэдэ яриа мэдэнүүдийг сонсхойг хүсจีนуу ямар байна те тэгээд бас миний өмнөх бичлэгийг үзснүгээд ер нь бол сэтгэлээ үлдээгээр тэгэх юм бол би маш их урам авад дараа дараагийн -дара -дара бичлэгүүдэд хурдан шуурхай оролцохыг хичээх болноо